За самир манаха. За тэгэхээр StarCraft 2 шинэ анги ингээд эхэллээ. За дөрүүчийн анги дээр чи бид нар нэг Haven гэдэг гараг дээр баахан Terran-ыг портосоос хамгаалаад байлцсан. Одоо болохоор хэдүүлээ. Одоо юу хийх вэ? За Doc Hansen үлдсэн нь одоо харамсалтай юм да. Яг одоо gonna tell me you were just a little bit tempted us. I've been down that road before, Takis. Couple of badasses like us ain't cut out for that. Яг нэг явах гэжсэн надад одоо ингээ найрагдах гэжсэн юм л те. Тэгсэн чинь яас ясэн чи одоо үнэхээр одоо цаадахтаас өөр шат одоо тэнцээ үлдэх хүсэл чамд төрсөнгүй юу гэсэн чинь. Гэхдээ яг одоо тиймэрхүү амьдрал бол чи битээр хард үлдсэн гэсэн чи битээр шиг юм байдаас юм нөхдөдд бол тийм амьдрал зөхөхгүй яг нэ. За хас ван юм ярьчаа. Чи тэр протосын онгоц одоо хэмжээг харуу. Others дандаа л одоо чиний бүр ерөөх чунд молтрох шахсан тийм том том мондөг мондөг юм одоо тий хийх юм аа. Гэсэн чи тэд нар одоо тэр их хэмжээний нөгөө нэг хүч чадлаа зэргийн эсрэг ашиглах юм бол одоо надад илүү тав таах юм. Тэгээд солиот юм шиг хоорондоо байлдаад хүч чадлаа ингээд өрөөдөх юм. Ся өөр сурсан. А SCV multiplex юм юм. Repair toys fast. За хэрэгтэй л юм байна да. Олон SCV нийлээд нэг байшин хурдан барьна гэн. За энэ тэрхүү fusion welders. За энэ хурдан застдаг гэн. За энэ nice юм. Энийг авчи. Хоёр дахь хурдан застдаг. Оо, Viking гэн энэ шүү дээ. Яа. Уулнаас өртөл амт юм да. Даанч одоо тэр голоодынхан дэрэг л бол нялтч юм яа л та. Bridge, за bridge дээр за лабораторид шинээр сурсан юм байна. Алгаа хэдүүлээ чин зэргийн юм авсан юм шүү дээ. Одоо cellular дээр тэнчнээс авах юм байхгүй. Энийг сурах хэрэгтэй байна. Энийг сурчих юм бол алиг нь авсан дээр юм дээ. Vespingas 25% илүү хурдан төгтөглөн. За Vespingas бид нар нэг дутагдаад томцоод байгаа юм байхгүй. Чи энийг л энийг авчих юм бол supply depot оо бариад авахгүй. Нэг дараал шууд дээрээс унаад ирдэг. Одоо энэ дээр харагдчихаас дээ. Тэгэхээр барьж удахгүй айгүй амар эд юм аа. Тэгээд энийг дараа нөх хэрэгтэй. Хэдүүлэнд портосын л ресурс айгүй хэрэгтэй байгаа юм да. Better. За хорнос дээр байгаа юм аа. За тарсонос дээр зэрг ресурс, портос ресурс. Отак. За Diamondback. Diamondback би энийг юусаа ашигладаггүй юм аа. Танкны эсрэг гэхэд ашигладаг зэрэг гэнэ л дээ. Хөдлөнгөө буудаж чаддаг. За энэ сиж танкч л одоо тираныг тиран болгодог юмтай шүү дээ. Одоо тираны хамгийн гоё зэрэг. За дахиад нэг арал гинэ. Дахиад нэг артефакт одоо энэ зэйл гэдэг гараг дээр байгаа гинэ. За тэгээд бидрээс өмнө бол одоо хэдэн мэрэгжилтэнгүүд явуулсан. Гэхдээ 2 өдрийн өмнө тэд нар холбоо тасарсан. Одоо тэд нар хазгуутсан юм байл уу? За тэгэхээр хэдүүлээ явж ийнийг хайдаа. За энийг хийе. Хэдүүлэн процесс ресурч хэрэгтэй. За тэгэхээр энэ байна. Ийм байна. Энэ газар бол морг шиг бүр тийм энд амьддаг гэсэн бүх амьтад одоо хэдэн сая жилийн өмнө хүцээгээ дуусцсан юм л дээ. Тэгэхээр алга болохоос өмнө энэ мобисын баг нь одоо тэр нэг том чулуун дотроос нэг артефакт чулуун дотор артефакт байгааг олж мэдсэн гинэ. Тэгээд тэрийг нь хуч онгойлгохын тулд амар том тийм лазер дрил авчирсан гинэ. Энэ ч бүрс мангас шиг юм биш үү? Одоо Mobius-ийн нөхдүүд ийм аимшигтай том одоо нэг ийм аимшигтай том зэвсэглэлтэй байсан юм байж гэж одоо Юнослод алга болоод арчигдсан юм ботхол ирлээ аимшигтай санагдах юм гинэ. За одоо Protoss research байгаа юм чи мэдэж ирэх Protoss уусл байж таарна штэ. За тэгээд бас нэг хэлэх юм байна. Одоо ингээд анзаараад ахна энэ StarCraft 2-ын бичлэг. Ингээд үз санзаараад ахна. Оо. Оо, зааян бүрстө. Инеп юм бол чинь. За рестарт хийчихв. Ясин нөгөө нэг 720p-гэр бичлэгийн StarCraft 2 мэтэн 7 удаа жоохон тийм муухай мяа гараад байна. Тэгэхээр он гаргаж байгаа нэг сараас одоо 2016 оноос хойш би аль болох бүх бичлэгээ яг 1080p-тэй бичиж эхлэх гэж байна.
1000 MP-тэй 60 FPS-тэй бичээ ихлээр хардны багтаамж хүрэхгүй юм. Хоёр терагийн хард ороод үрчээд байгаа. За энийг өөрө танклуулж байгаа. За нэг экспедиц нөхдөд юу нүүдэд арчсан гэж мэдэж авлаа л юм. Портос судлаасан байна л да. За бид нар одоо ийш орох гэх юм бол энэ Портосын канонууд нь бидрээс бодоол гэнэ. Яа, за гараад ирлээ те. За энэ ч л ерөөсөө Цэнанодыг одоо нэг хамгийн одоо хүч одоо Стакат нэгдэр бол миний бодлоор бол одоо хамгийн хүчтэй болсон Терана гарахгүй. Яагаад юм бэ гээд энэ танкнаас олоод ерөөсөө тийм амар гайс. Тэнийг хос уушж байгаас мангар өндөр байх юм шиг бодож байгаа юм шиг. За. When you put them in siege mode, they get increased range and firepower. They can't move in siege mode, so if you need to reposition them, just switch them back into tank. Инга босгочин гоо арай илүү damage багта. За жишээлбэл 15 armor-та одоо гараад өгдөөс 25. За инга суучин гоо 60 damage таа гэхэл бүр damage нь хэд юм бэ? 3 дахин, 4 дахин их өгч байгаа байхгүй. Бодтоо олгож байгаа шүү дээ. За энэс ч хэдүүлээ дараа дараагийнхын даалгавар дээрс нилээ өгдөг юм даа. Аа, но тэрэнэ бастер нь хэлсэн шүү дээ. Mobius space local net accessed. Decrypting security overrides. Transferring control of base structures to you, commander. За манай баз болчлаа. Ажилчд байхгүй байна хөөхтэй. За асаа наатга. 174 gigawatts, the power of the sun. 174 gigawatt гэдэг нь одоо нэг нарны хүч чадал одоо чиний гарны хуруунд гинэ. Өөрөөр хэлбэл одоо нарны энерги шиг амар хүчтэй лазер шалтай байна л та. Sir, the Tal'Darim are mobilizing their forces against us. So we set a perimeter and protect the drill until we're through. Just glad we've got siege tanks. За энэ ч нэ хамгаалалт гэл юм байна да одоо тэгэхээр. За тэр дээр хөдөлчихин. За аа шүү шүү дэж штаг гэхэл юм шиг. За энэ хоёрын шүү явах чинь гутаа ингээд энэ дөрөв ингээд. Тэн гутаа. Хоёр сиж танк энэ ч ус олгочих. Энд чэнээс дахиад хоёр сиж танк хийчих. За энэ ч юм газар шүү. За энэ газрыг бас хамгаалах нь. Тэгэхээр энэ ч юм гаргаж суулгах хэрэг. Бид нар чинь транспорт авахгүй шүү дээ. Танкнуудаа транспорт тийш дээр гаргах ямар ч арга байхгүй. Тэгэхээр за энэ шиг байна да. Минералтай байгаа дээр юм барьж илээ. За энэ гараа цуглараа л энэ да. Орж ирэх гээл. I've managed to access what's left of the Mobius expedition sensor net. I'll route it through your map so you can see what the Tal'Darim are up to. Энэ ирмэг дээр арай ойрхон байна. Ийм ирмэг дээр ойрхон багтэр. Дорхно бууд нэг холын сэргүүдэд буудалаад амин насагдаад байгаа юм ядрагатай. Холын гин одоо зайны. Зайн ч 2-2 хоёр. Сотлоо. Энд дээрээ тэгээд сууч. За ирж ийн да гараад. Нэрэг нэг янзалчих. Янзлан болоод иргэд нэг бүнкер өрчих. За энэ дахиад нэг юмч. За одоохондоо хийх юм байхгүй ингээл хамгаалалт өгч явах хэрэгтэй дэг үлээ.
Эн чи яванда нэг команд центр байрныг татах. За энэ газрыг үжигсэн гараад юу байна? Скалад үзээт. Селнага темплд ор гэд ямар том юм гарч ирд юм. За ямар шисэн энэ дуустал бол хэдүүлээ эн чи байлтгал юм байна л да. А энэ ара. Сайн шиг явах болоогүй юм аа. За энэ ч гараа цоглуурч байна. Энд ч дахианы бүнкер. За тэгсэн энийг эртхэн авч исэн дээр гэдэм аа. Аа ч утсан. За эдрө орж ирлээ гэдэг чинь. За дахианы хийгээд гэн гоо та дараачихаас supply depot хийгээд. За энд бас дахиад гараа цоглуураад. Гэлзар. За тэгснэ дахиад нэг мари. Мама. За ийшээ нэг мари бичих. За тэгээд хамгаалаарай. Аа, танк үз дурмтаа байна. За хам агаарын хамгаалцсан. Энд ч нэг агаарын хамгаалт хийчихв. Тэгснэ энэ дахиад нэг ингээд. За тэгснэ ингээд. Аа, задарт нь буудаж байна. Энэ бункер. Ба. За одоохондоо бол гайгүй л шүү. Дахиад танк нэмэд. За байж эхлээ минералаа хадгалаатай. Эхлээд хангалттай ажилтнтай болж аваад нэг мөс одоохондоо гайгүй байж тисчил байгаа юм чинь нэг мөс яг хангалттай минералтай болж байгаа. Энд доошоо гарч команд центр баринга ийшээ орох цэрэг бэлдээд. Колайт ичих тэр доошоо орно онгоц сууж магадгүй ш тооцоод. За дага хийчихч. Хоох 3 поох имортл зэм мортл гараад ирлээ ш энэ ч та. За энэ баларханд. Имортл амар өндөр армор танкны үдээс амар хамгаалалт өгөх. They get too close our men won't stand a chance. Аза энүүгэр. I'm giving you manual control of the laser drill. See if you can use it against the Protoss. Мэ. All right. You heard the man. Swing that laser around. Энэ бодод байгаа сте. Энүүгэр буудахгүй бол энэ сайн арканод өгөөс алж бамжихгүй. Арканод бол бүр арай л аа. Протоссын хамгийн хүчтэй зэргүүдийн нэг л хэвхэ. Сайн ч дахин нэг ич. Дахиад нэг хийгээд. За сайхан за тгснэ. Энэ ишээр энийг засаах тийм гот энэ чэнэс нэг баракс их хэрэгтэй байна. Энд нэг баракс игээд за энэ хөр ишээр дахиад нэг бүнкер хэрэгтэй. За хоёр голоо хэттэй. Дөрөв мородор та зөв доошоо бол орол орох орлооч. За энэ хоёр гүст та энэ гурав. Оц тэр амар бодд юм бэ. За армори хийх гэж танкныхаа амиг сайжруулахгүй болохгүй нэ. Энд чи нэг ч. Оо та энэ ишээр аа бэ чи тэрнээс юм. Агаар хамгаалт энэ чинь нэг ингэж хийгээд аа энэ чинь тулхаад ичүүл яа дээр амар. За энэ иш ингэж. За энэ жоохон хардвал. Хүүе. Антора дөрөх зэрэг бодсон гэж шээ. За энэ чинь байж энэ чинь А бич эхлээд supply depot хийгээд энэ хоёрыг Марина дүүргчээд орсон яаж утсан тийм юм байна л да.
The laser drill has reached the door's outer layer. За гадна талын бүрхүүлийг нь золчлоо гинэ. За хоёр дахь руу нь очих гэнэ. Standing by. Аа, марадер үст дурамтаа зэрэгч. Alert. Enemy air units on approach vector. Агаран зэргүүд ирж байна гинэ. Those are transports. Use the laser to knock them down fast. Add-on complete. Hey. We need that damn drill. Don't trash it. На дрил чи бидэрт хэрэгтэй шүү. Бид идэлж гэн. Исэлэг мэдэж байна. За ийшээ 6 цэрэг ороод тэгэн гот энэ хөр ийшээ ирээд энэ команд центр бариад ингээд энэ ийшээ гарч чадахгүй болчлоо тий. За энэ нь энэ ингээд оронтой урж дими сууж ирсэн юм зэрэг болч. Тэгснэ. Чи ингээд энэ ийшээ. Тэгснэ эндээс нэг их авчих. За за гайгу болж байна. Одоохонд бол өөр юм аа. Хэрэгтэй юм аа. За яв. За эдэрийг бол хангалттай хамгаалчихна. Дахиад танк нэмээ хийчихлээ. Хэдэн протосын реликуд байна гинэ. Well, there's time we can blast them free with a laser drill. I bet Stepan would love to study them. За нөө лаз дрилэр энийг нь устгаад. За хоёр иммортал энийг устгаад энэ иммортлуудыг алахгүй бол эдгэн бүр аимшигтай. За ийшээ 6 ийшээ дахиад 6. Go on. Аа за. Why not? Эдгэрг бол хамгаалч шттэ. Оо яана ийшээ ороод ирд ингэж гэж тооцоогүй шүү. Аа за гайгу. Хамгаалчлаа. За гайгу. Хамгаалч чадсан. За тэгэхээр энэ чи засаад ах юм байна уу? Засаад ах. Ажилчин байгаа юм чи гайгу байгаадах шүү дээ. Но хоёр дахин хурдан застыг нь авдаг айгу зөв сонголт болжээ. За ийшээ 5 цэрэг оруулаад энэ дахиад эндээс 5 цэрэг гаргаж ирээд. Өчигэн сайжруулаад энийг дахиад сайжруулаад. Таныг гаргачих. А минерал авах болсон. За дахиад нэг минерал үрчлээ. Энд нэг байна, энд нэг байна. А энийг бас шууд устгахчлах юм ш. За цаг үрээд явах. Энийг нь устгах чад дараа нь ийшээ тойрч ороод энэ ч. За. Боломжтой байгаа дээр эдрэг ингээс устгачихл. За 6 зэрэгтэй болчихлоо. Нэг навчих. За 3 арконз бошуу устгахгүй бол хурж ирэл. Танкуудыг манзар 2-3 бодоод босчих. Яана энэ ороод ирлээ шүү. Бүр аймар гэдсэн чи бас гайгүй ч юм уу. Дилтхи арга аймар юмуд яагаадс чи бас. Учиргүй актер биш лээ. За ийшээ хурж суучих тэр оронд. Дахиад нэг олоод гаргаад эндээс. Хоёр фаер бат. Хоп. За энэ хамгаалнаа. Өдөр чинь инүүгээр орж ирээд бааз юм устгах гэдэг. Аа за хайг хамгаалч. Энэ энд чээ бэ чи. 3 ийш. Өөр сул халгахтай. За яг энэ ийш нэг үү. Чи дэми зогсож яхаар чи сплат депо барьчлахгүй дөө. За ийш орж ирлээ гэж тооцсон. Энэ чээс гараадын анхаарлыг татахгүй тул эн чи ингээд дайрхан бүнкер хүрчих гэсэн нэ. Ийшээ 6 марийн хүрч ирээд.
Чи барай дууссан. Энийн чи. Үгүй чи. Яна за эдрийг бас дууссангүй дээ. Энэ одоо нэлээ ширүүх юм болсон да. Агайгүй шүү. Сансныг бодвол энэ дахианыг үсч. Тэр ишүү ороод, энэ хоёр ишүү ороод. За энийг янсуулаад авчих тийм го дахианыг олоод тэгээд. За энэгөөс гарцсан байгаа юм шиг. Хоёр fire bat. За дахиад хоёр имч хийгээд. The laser drill is now cutting through the door's thermal barrier. In the rear with the gear. Би комплектэн. За энэ хоёрыг аваад энэ армор-ыг хөвжүүлээд. За нীলэн гайг амжилттай явж шүү. За тийм гот ийш орт. Энийг устгахчих. За нীলэн гайг явж гин гэдэг өөрөө хитрхи төрүүлээ хилчүү ач. Аимшигтай юм болох үүтэй. За дахиад хоёр танк ич. Sir, more air units inbound. We got to take them out or they'll keep dropping troops right on top of us. The doctor is in. Attack. I'm in deep. За баларсан. Энийг бол алтлаа шүү. Энийг янзал. Өтрийн нэг барс. Ой, за энэ цэцтэй тооцоог юм боллоо шүү. За ийшээ ирээд тэгснэ. Яа наач хоёр танк юм яаж устгаад чи юу? Эх чи босч байгаа. Ба. Тэгснэ. Энэ хоёрыг нь устгаж өгөөд зэрэгт бол хангалттай хамгаалч нь. Энэ ишээ дахиад зэргүүд явуулаарай. Киши гараад энэ дээр алцчих. Тэгэн гота эдрийг бол хамгаалч нь надад байгаа. Ингэч. Авэч эхлээд энэ гурыг устгах. Тэрнийхээ дараа ишээ. Энд ч нэг гимч үлдээгээд тэг авч. Нэг юм сэж. Upgrade complete. Upgrade complete. Ма. Go ahead. By the number. What's that? Ой няга буцаар өдрөө. Би дутцсан юм ах та. За одоо ийшэ баха ороод. Яа на итэр яагаад ийшэ явчих вэ? За гайгүй л хоёр талд хоёр гар хамгаалж байгаад бол хамгаалч. Хоёр гар энийг нь янзалж байгаад бол хамгаалч. Гэт. Алуу энийг очиж аваатах л да. Цоолнтойгоор. Оо яана ингэж л. Цаата. За энэ чи үлдээтгтэй. Ара хос уучлаа. Гэт. За болч энийг аваад. За өрөөд. Тэгснэ. Энд чинь дөрвөн ажилчин.
ишээр. Mineral field depleted. Ингээд, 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 ингээд. За, минерал дуусч энэ да, валарч энэ да хэвэл. Ой, ой, ой. Ишээр биний ганцлаад. Гэснэ сап энийг аваад. Thermal barrier breached. The laser drill is now cutting through the core. We seek to defoul the legacy of the gods. Destroy them. Yeah, shit. Hop. By the numbers, boy. Mineral дуусах юм чи одоо хэдүүлээ цаг хугацаа алдах болохгүй юм. Зөв өөрсдөө хүчээрээ шууд оо эдрийг бол харин устгахгүй болохгүй шүү. Аа найс. Ямар олон колоссос вэ? За эдрийг устгах чи дүрс. Өөр минерал төөх газар одоо за бодвол эдрэг гэдэгт эзэн гэж гэдэг бодлолох. Яг нь юуг ашиглавал лезер дрилл ашиглаж байгаа тусдаж эзэлж болох л байх л да. Тэгтээ төрхийг ажил болох байха. Чи дахин нэг. За Vespin Geyser дуусчлаа. Гайгүй шүү. Сансныг бодвол хамаагүй гайгүй шүү. There's another wave of air units heading your way. These guys just won't give up. Stick it to them, boys. За эдрийг нь устгахгүй бол эдгээр транспортууд гэдэг байх шүү дээ. Аа, ингэж халаад байгаа юм биш үү? За. Чи ингэхгүй болохгүй байгаа юм байна л да. Оо нэ. Ажилчныг нь аллаа өрхөн. Цаатай иш очоод. За гайгаа болчихлоо. Одоош дууслаа дөө. Is under attack. Шашд ингээд. А энийг хамгаалтлах гэж байна нэрэ. Mineral field depleted. Завар минерал гоож дууслаа. Тэний чийч засар эцгэнэ гэсэн. За бүр дээрээ бүр амар том буута олчлаа. Одоо ийш орж ирсэн гараа тэгэл бодоо олох юм бол 48 ч чич бас туу. Танкнаас бас дутгааргүй л байш шүү бас. Хэр хурдан буудт юм бол та. За энэ ажилтай тарга тарч. Засгад амар. By the numbers, boys.
Mineral field depleted. Тэр дорж ирэхгүй мэх та хожигдлоо штт. За вэ чи энэ ч хэдэл орохгүй юу болох нь харай. Энэ төрдөг мөрдөг маань хэр буудах нь харай. Идэр орж ирэл идэрийг хамгаална. А арконод орж ирж. За тэгэхээр энэ бол арай л том өгч юм а. Идэр бас оролцохгүй болох юм шиг. Mineral field depleted. Mineral field depleted. За бүр минерал болчихлоо. За энэ аварт хараа зогс зогс. Идэр энэ ч ингэж байснаас энэ ч нэг засахад бэлэн зогсож исэн дээр л та. Өчтөө нүч агаар амгалах бас бод. А нэ өчргөө сүртэй биш л. Mineral field depleted. Энэ шууд засах билийн ч байж. Харин нэг ажилтан ажилчин гинэ. Энэ их сүртэй зэрэг очиша. За ажилчин маань аллаа. За нэг танк сүнөөг ачлаа. Ганц танк сүнөх бол яах вэ? Ажилчтнаг л хөөх би нэг өөртөө засчих юм аа. За энэ дэшлээд энэ танк дэшээ ахаад. За It is our sacred duty to stop these defilers. Burn them to ashes. Why not? За энэ хэд ч юм. Дойрдох голтой байсан. Амин доо оч нац өрч чаа. За You have prevailed. За одоохондоо чи хочч сочлоо яахоо. Энэ одоо хийсэн муухай бозор болоо хэрэг чинь болвол одоо ингээд од гарагс даяар ингээд тархах болноо. Тэгээд чамааг бид нар олж авах болно гэм. Чиний артефакт чинь амар тийм алдартай юм а тайкус гэнэ. Мөнгөө л одоо сайн авч чадчихвэ хамаа авахгүй штэ л. Одоо энэ тал дээрийн далуулна гэдэг чинь бол бас мөнгнөөс гаднаас асуудалтай зүйл юм шүү л. За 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 танктай олчл. Танктай болоод дээрээс нь 3 протос ресерч авсан. Одоо нэг лабораторид нэг гоо шин нэмэгдсэн баг хэвээр байна. Hall F ship port time. Аа энэ хэсэг юм уу? Тэгээ нэг амшин кинондэр гардаг коридор байгаа шүү дээ. Нэг урт. Хоёр талаасаа хаалга наагдаж багтсан. За тэр. Яг ингэч л таарах гац. Яа. За би ингээд бүхэл мөхлийн мэдээ авчирлаа гэнэ. За би ингээд ирээдүг харсан. Тэгээд одоо дэлхийн сүрлийг ингээд олж харсан. Тэгтээ одоо ганцхан найдар бол байна. Тэгээд түүний гар ам амьдрал бол чиний гарц байх болно. Тэгээд түүнийг одоо хийсэн гэмтрийнхэн төлөө одоо алах хэрэгтэй ч гэсэн зөвхөн тэр л бидрийг аварч чадна гэнэ. Чи кэрэгний талаар яриад нь тийм үг нэ.
Дөрөн жил болсон шттэ. Чи одоо гид гарч ирээл тэгэл. Уу цаг хугацаа богинохан байна аа. Чи ойлгох хэрэгтэй. Чиний хааж байгаа хариултууд дотор нь байгаа. Наадхаа сайн судал. Одоо бүх одоо хүн амьд амьтны төрөлхтний хов заяа удахгүй шийдэгдэх гээд байна шүү. За чамтай уулзах сайхан байлаа гэнэ. Саяны Зератул гээд Портосын нөхөр байхгүй одоо StarCraft 1 дээрээс Jim Raynor-тай хамт та нилээ удаан дайж авсан. Одоо манатлын Портос байхгүй. За чи энийг одоо ингэж ашиглах юм бол өөр хүний одоо оюун ухааныг нь харж болдог гэдэм билээ. Одоо Зератул одоо юу болж харсныг нь би энийг л ашиглаж болдог олж мэдхэндэ гэнэ. За за ашиглахаас тайл. А одоо ч нэг хэсэг нэрээ яад юм а. Тиранаар тоглохоо байлаа. Энүүгээр нь тоглоод. За яг тэргийн дараа нь бол эхлээд ийшээ ороод хөрсөнгөө шүү дээ. Дахиад нэг дутчихлаа. За энэ дотроос зөндөөг олж авч болдог баха. За уран артефакт одоо онгоц юм дэлбэлчээг байгаа л удаа. Яшгүй дээл гэн. Одоо өдр бүгдээрээ нийлээд нэг том одоо нэг зүйл болд юм шиг байна гэнэ л дээ. That we get paid when we find. За одоо юу гэдэг нь надаа ямар ч хамаагүй зүр мобисийн хүмүүст өгөөд мөнгө авах авж байгаа нь надаа чухал. За юу ч гэсэн эхлээд эдэл ийш орхосоо өмнө эхлээд шинэ юм юу вэ сонирхож үзье. За сонт ярьч. За бид нар одоо siege tank-тай болсон чинь нэлээд одоо нэлээд air man одоо хүчтэй боллоо шүү. Одоо том бооны цахилгаан шиг одоо сайхан дуу гэнэ. Одоо манад байхад бол ер нь сайхан дуутай байл шүү гэнэ. Одоо siege tank bunker одоо ашиглаж байхад бол юуны ч өмнөөс бол бид нар өөрсдөө хамгаалж чаднаа. Сайн ялугаасаа теглэн шүү дээ. Аймаар гараад орж ирж байгаа. Идрээс чинь зүгээр. Яа. За энэ ч siege tank нас авч болох юм байна. Basis авах юм алуу siege tank нас. За үндсэн таргет та 40% илүү damage та. Shock and this 75. За энэ одоо энийг авах шиг. Энийг ашиглаж байгаа чи. За Marauder нь 25% илүү амттай. Би ч Marauder нэлээ ашиглаж тем чи. Энийг авчих. За тэгснэ. За Cantina. Саний тэр Zeratul-ыг сайн ойлгоогүй бол юу шүү. Одоо StarCraft 1 дээр энэ Portos, Terran 2 чи нийлээд Zerg-уудтай байлдаж ирсэн аахгүй. Тэгтэн нь бол Zeratul гэдэг юм Dark Templar манатлын нөхөр Jim Raynor-тэй нилээ олон дайж авсан байхгүй. Энэ чинь Kerrigan-ийн өдөөс нилээ тэмцэлж явж байгаа. За тэгээд сая бол одоо би ингээд тэг ингээд юм судалж хайж авч жаад ирээдүг болж харлаа. Тэгсэн чинь бол одоо ингээд од гаргасан одоо бүхний мөхлийг бол одоо би ингээд харлаа. Тэгээд энэ дундаас зөвхөн биднийг аварч болох гац цорын ганц юм нь Kerrigan биш үү гэд манаанд хэлчихэд яагаад гэдэг нь бол энийг үрч олж мэднэ гэж хэлчих яваад өглөөлтөө. За тэгээд ийш бол хэдүүлээ. Одоо орно заарч хоол яач. So now we've got 3 of these artifacts. Одоо бид нар энийг 3 ширхэг артефакттай олчлаа. Одоо хэзээ эдрийг бид бүгд эрг ин өгөх юм бэ гэнэ. Тэд нар яг одоохондоо бол жоохон асуудалтай болоод байна. Тэр бол ургаад гараг дээр одоо Mobius-ийн бүх хүмүүс нь тийж суурьсан байт юм аа. Тэгээд яг тэнчэнэ бол одоо Зэргүүд тийшэн дайраад байгаа юм л тэ. Тэгээд нэг аюулгүй газар лугаа байтлаа бол нүүж очтлоо бол биднээс авч чадахгүй юм шиг байна гэнэ. Visitors leave. Арай уу нэг зочин чам дээр хурж ирээгүй юу гэнэ. Дөнгөж сайн онгоцон дээр нэг нөхөр орж ирсэн. Тэгээд чамаас одоо хүртэл өнөрт чинь. Портос. Сонирхолтой л юм. Portos. Interesting. Энэ юу гэрэв юм бэ? Чи одоо юу одоо мэдчихэж байгаа гэдэг. Энэ талаар одоо хинт чилж болохгүй шүү заая одоо өөртөө л үлдээгээр энэ талаар олон тул хамт яриад ах юм бол чамаа онгоцоос гаргаж шидчих шүү гэнэ. Аа мөнгө өгдөг энийг айн биш ээ. Энийг авнаа хэдүүлээ энэ айгүй хэрэгтэй. Тэгж байгаа мөнгөтэй олонготой энийг авнаа. Тэч. Чи одоо энд итгэхгүй дээ. Гэхдээ би дүнгүүсээ Зератултаа уулзлаа. Тата таша хэрэг уусан бэ та гэнэ. Гэхдээ тэр энд байх нь байсан. Тэгээд тэр гимтдсэн байсан. Тэгээд нэг юм бас сухтагдсан. Одоо хаана гэнэ?
мэдхгүй байна. Гэхдээ онгоцон дээр одоо байхгүй байгаа. Тэдэр надад одоо нөө сонимжийн үздэг тийм кристалл өгөө тэгээ яваад өгсөө. Тэд одоо надад үзүүлэх гэдэг юм олж үцгээс. За. За, Рейнер. За, Void гэдэг одоо за дараа нь тайлбарлана. За, би чамд одоо өөр хой сонимжийг өглөө. За, тэгээ чи миний харсан зүйлийг одоо ирээдүг олж хараад тэгээд чи одоо бас бидэрт итгэл найдар байгаа гэдгийг чи ингээд олж харах болно гэнэ. Void гэдэг нь болохоор одоо юу аахгүй нэг тийм StarCraft-ийн ертөнцийн там мам гэх юм уу да тий. Одоо та нар хэрэв нөө Warcraft тоглодог бол Warcraft-тэй чинь Twisting Nether гэдэг одоо там нь тамиг нь Twisting Nether гэдэг байхгүй юу. Тэрнтэй адилхан нэг тийм газар байд юм л та. Тэдний одоо тэрний нөхдүүд одоо бидрэл ойртож ирээд байна аа. Гэнэлт улаан гэж байгаа юм тест. Улаан гэдэг газар Zelaga-гийн юунуудыг одоо Shrine гэдэг надад сүм мөмх юм одоо тэрийг сонирх. Тэгээ бид 3 Protoss research энэ гоё байхгүй юу. За Zeratul чи одоо өөр юунд орооцолт болчих та. За найз Рейнер минь ээ. Одоо чи өөр Сворн одоо Зергөөдөөс байлдаж зогсож байлдаж ирсэн сош нэлээд удаан цаг өнгөцөө өнгөрлөө. Тэрнээс хойш би одоо Void гэдэг газар ганцаараа ингээл яваад талаа. Тэгэд нэг эртний одоо юм домгийг одоо зүгэнсэн зүгнлийг хайж авсан. Тэгэд Зелнага гэдэг одоо бурхтын одоо буцаж ирэхийг зүгэнсэн тэм зүгнлийг хайж авч ирсэн юм аа. Тэгэд одоо энэ тэрийг хайж явсаар гад нулаан гэдэг одоо энэ дэлхий дээр гараг дээр оцсон юм аа. Тэгэхээр энэ чинь бол одоо би ингээд зөвгөлийн одоо хэсгүүд хэсэг хэсэг одоо жижиг жижиг сажигнуудыг олсон. Гэтэ тэднийг олсон одоо цоны ганц хүн би биш байсан. Одоо чи миний одоо хуучны найз минь одоо миний хуучны ой санамжуудыг хараад итгэхэл чамд үлдлээ дээ. Гзелнага гэдэг нь болохоор одоо энэ юуны StarCraft-ийн ертөнцийн одоо бурхт нэг юм одоо тий одоо хамгийн юмыг нь үүсгэж бүтээсэн хамгийн анхны одоо төрлөختөн одоо тий Warcraft юм бол Titanod гэх юм уу тий. The Zerg swarm came. За Zerg-ийн Zerg бол урд нь одоо домогт заасан шигэ зүгнэлт заасан шигэ ерхэн ирцгээс тэгээ портос бурхтын бурхтаас эхний дэхэлж төрсөн одоо төрлөختөн босож тэдэнтэй тололцсон. Одоо бидний бүгдэрийн гэн үүсгэсэн Зелнага буцаж ирцгээж байна. Гэхдээ тэд нар бидрийг аврах гэж ирж байна уу? Эсвэл устгах гэж ирж байна уу? Чи энэ газрыг олж ирнэ гэдэг чи би мэдчихсэн юм аа. Your very presence defiles this place, Kerrigan. Do you hear them? Чи тэдрийг сонсож байна уу Зератул? Од харгасаас шивнсээр л тэд нар босож ирснээр дод харгас шатах болно аа. Гэхдээ чи бол тэрийг нь харах хүртэл амьд байхгүй. Чи өөрөө нь утгагүй дайм бол одоо ямар ч хамаагүй болсон.
одоо зогсоож болохгүй маш том шуурга ирж байна. Чи хоёр хамтдаа одоо тэрэнд алуулах нь одоо инээдэмтэй л юм. Одоо инээдэмтэй их юм өгөх юм дээ. Таарцсан юм л гэсэн үг юм л та. Зэг өөрчлөхгүй төгсгөл ирж байна. Тэгээ намайг олохлоор нь. Би хувь заяага тэрэн авах болно. За зөвгнөл бол тодорхой биш байна. Найдар бол үргэлжлэж байдаг. Учиргүй утаа тоос манаргаал ийш тийш гинт гинт өсөж алга болоодсон чи одоо болохоор нэг бодлоо авираагаар явдаг гинэ. За дүүм ихэч одоо Монгол руу юу гэж орчуулах юм бэ? Одоо нэг үхэл мөхөл одоо тийм сүрэл мөхөл гэсэн утга тал та. Мөхлийн шивнээ гэж аамад. Whispers of Doom. Зяа зэрэг тулгар тоглоноо. Ой. А энэ ч нэр алга болцсон. Одоо ингэ сүмэлцэл байгаа шээ тэ. Тэгэхээр харагддаггүй байхгүй. Одоо зодтолж исэн ч харагдахгүй нөө. Дотоотой айлхан зодонгууд гараад ирдэг биш. Each kept at separate shrines. Одоо зөвнөл бол хит хитэн одоо нэг хилтерхий болоод энэ тэнд байгаа одоо бүгдээ өөр өөр одоо юм сүмүүд төр байгаа одоо энэ гараг дээр байгаа зөвнөлүүд юм бошуухан цоглуулод энэ газраас бошуухан явсан дээр гэнэ. Сайн анзаарсан би ингээд энэ газраас энэ газар блинктэй гараад ирсэн. Блинктэй батрахгүй. Одоо жишээл энэ ч зогсож байгаад сав. Амар өндөр дамж 100 дамжтай гэж байгаа юм. Танкнаас илүү дамжтай байгаа шүү дээ. Энэ нэг StarCraft-ын баатруудны амар өндөр дамжтай байдаг байхгүй. За энэ Spore Crawler гэдэг одоо байшингууд нь намайг одоо алга болсон байгаад харч чадна. Void Prism гэс скил ашиглаад нэг стандах хэрэгтэй гэнэ. Нэг зөхөл авчиж байгаа шүү дээ. Энэ намайг одоо хардаг ч гэсэн одоо нэг юу байхгүй. Газар туу бууддаггүй зөвхөн агаар амгалахгүй. Тийм болохоор энэс бол айгаа. Хачих хэвээр. Glory to the firstborn. Штаачих хэвээр. Би шүү өсөрөхгүй мө. Аа, энэ юм биш тийм үүр дэш ахсан юм шүү дээ. En Arudin Rasha. Стратег ультрадиск гараад ирлээ дээ. За энийг ингээд сустгахчихгүй бол. Аа тэгээд эдрэг яг үндэ алаадчих хэрэггүй зүгээр хажуугаар гараагаар авчих. Аллаа гэдэг нөгөө нэг юу. Одоо өөр тоглоомтой адилхан нэг экспириенс нэмж левел левел юм гэсэн ойлголтгүй болохоор. Оо балаа юм бэ. Блинк нөрсөн гэж шүү дээ. За тэр оронд эдрэг бол алч л хэд. To the firstborn. Ехүр. Аа, зөөе. There is much to happen. Аа, газар ухаал олчдаг гинэ. And how do you rush a god? Higher will. Тэ на портосын зэрэг бол. Ой. Яа. See through my cloak. I'd best stun it with my void prism before crossing. Энэ overseer гэдэг нь зэргийн одно орон тооны зэрэг байхгүй. Энэ бас ягаад алгуулсан зэрэг гэдэг болж хараад байна. I fulfill my calling. Ач.
За тэгээ бошоохон өрөхгүй бол. The first fragment of the prophecy. За зөвхөн эхний хэлтэрхий бол ингээд энд байна. Удахгүй бүх зүйл тодорхой болно. Чи одоо яагаад ингэ буугаад өгчдөггүй юм бэ? Сэрэтгүүл. Одоо нэг өөрөө дүрлэгтнийг одоо устж шүрж байгааг харж исэн дор бол одоо л ч зөв бууж өгөөд өгцөн дээр юм биш үү? So much for Kerrigan's reprieve. Сач та яа хаш явах юм бэ? Хуй хуй хуй. Оо сайтай нара манад портал зэрэг дөрөв. Айл. Итэн бос блинктэй зэргүүд нь. За бид нар High Templar Karas гэдэг одоо нөхрийн удирдлагын доор ингэж явж байгаамаа. Тэр ойрхон байгаа юм. Йо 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 йо. Permit us to destroy their defenses before we proceed. Бид нөө дэше харч тах олчж байгаа хгүй нөө дэдлийг юуг нь устгах чинь гоо. Тэм гоо дээрээс нь зодод байгаа хгүй. My bird I you address me. За энэ ч та ямар ч юм дэ. Оп. Итрэн зайл бас жоохон амь муутай юм уу агарын хамгаалт хамгаалтын үүдээс болоод айлдах та муу тийм болохоор зүгээр яатсан дээр зэратуулаад итрэн олж орж алчаал ингээд явчихсан. Айнст амар зэрэг бидэт ахгүй бол Энэ гажин жижиг гэн жоом шиг өнөд гараад байгаа зү. Эдэр нь амар өндөр дамжтай байхгүй болохомжтой байхгүй. Яна яна болторе. Мач за ингэж байгаа даа. Гэлцарэ. За энэ буудлаа шүү. Ой ой цагаай. We are one with the shadows. You address me. You require Shozako. You state I am prepare for an aerial attack. За агараас дайрчин. Ягараа. Агараас агарын дайрал болчих шүү л. Би тэгт зэргүүд нь ядаргаатай байгаа юм шиг ингээд ийш тийш блинкээр баригдахгүй. Шозакма. Оо энэ дахин гараад байна. Of I am the queen of blades built hatcheries here. She seeks to subvert this sacred world. I shall put an end to that plan. Яна ёо. Йо. I will be redeemed. You require Ямар ч юм бэ. My burdens weigh you require. Сайн дээр ортож байгаа нэг нэгээр нь төвж лалах бол. Оо ёо. За ингэж энийг нь дуудаж авчиж чагаад. Оо ёо. Аппа.
Það er gæsa hans. Much. Sáur. Ямар оо чангатай юм чи таар. My burden is way heavily. My state thy bidding. I will be redeemed. I will erase the demons of the past. State, you address me. Oblivion descends. We must not hesitate. Оо, энийг нь бас ингэж удах юм шиг. За нэг зэрэг ресерч. Энэ портос ресерч авах хавхай хийж байгаа зэрэг ресерч аваад бас. Аятайхан даалгавар шүү. За хоёр дахь професи. Яг зөвхөнлийнх нь хоёр дахь хэсэг. The second fragment of the prophecy. За та юу маань ажил маань удахгүй дууслаа даа. Your hope is an illusion. Чиний над итгэл найдварч нь болоо зүгээр хий хоосон үзэгдлээ. Хөгшин тэнэг мэдэг л гээд. You'll see that I'll never give up so long as hope remains. Careful now. Kerrigan has set guards to bar our way. It could be a trap. Гэлцаре энэ алдаад. We should take them out carefully. One at a time, or risk being overwhelmed. Oh, We all. My good. The painlings spew acid when they die. Stalkers, take them out from a distance. Итгэр үхлээр яадаг гэнэ нөгөө нэг. Дэлбэрдэг гэнэ холоос устдаг гэнэ л дээ. Алиултээ энэ ирээд хэлдэг. Үйн болчих чи. Йоо. Тара яа. Авах гэж. Яа хүрээ яа. My burdens you require. За ийшээ юу аа? Ийшээ нэг юм байна да. We are one with the shadows. Оп. This hatchery must be destroyed. If I am to keep the Queen of Blades from subverting this land. We are one with the shadows. Oh, whatever, what? I am the heart of darkness. Oh. Veraku. Shozak Maknul. I am the voice of the eclipse. I am the heart of darkness. За ажил хэд сайхан бол. Өч ямар олон юм бэ яна? За амжилт та. За дахиад нэг юм хаачир устгах жоо дахиад нэг зэрэг ресерч аа. Ингээд цааш нь хальт хараадах өөр энэ чи ингээд орхисон. Саяны хол жишээл нууц газар байгаа юм шиг тий. Орхисон юм байхгүй юм шиг байна. You address me. State.
Хо фейнлинг гарч ирд. За эдгэр чинь суучих юм бол нөө хамгаалт болохгүй юу? Харин нөө газар сууч хэмжээг байгаа. Сохос юм ингээс алах бол хатглаа. Яа яа. My burdens way heavily. State thy bidding. Тэгвэл ганц хамгаалтыг л хүчээр алчих үү л гэж. Зона High Templar Karas гэдэг нь ойрхон байна гэнэ. Энэ шимиш нууц байх бит. Ост мангар олон гардаг шүүд. За намайг High Templar Karas гэдэг ээ. За миний одоо хайрын бол нэг Queen of Blades-ийг энэ дэлхий рүү одоо дагаа хүрээд ирсэн. Гэхдээ тэр энэ чинь юу яаж хайж авч байгааг бид нар мэдэхгүй байна. За Kerrigan дотор хоёулаа ийшээ нэг тийм эртний зөгнөлийг хайж ирсэн юм аа. Тэгээд та нарын тосомчтойгоор би одоо тэрнээс төрүүлээд одоо энэ нэг үгийн зөгнөлийг олж авч чадна гэж одоо залбирч байна гинэ. Оо өстө нэр үндий хэрэг байна одоо хамтдаа байлдацгаа гинэ. Өөс тэр бүхэн болтол амин өгөх үү. I've placed the Ultralisk in a void prison. Bring it down, Karas. Бувиса нэг юга алдчихлаа шүү дээ. За дүрс дүрс. Агарын зэргүүд нь устгаад байна. These lightest worms must be destroyed or the third reinforcements will overwhelm. Уу яах юм чи яриад. Seratul has destroyed their worms. Press on. За байж гээ ийшээ явахсан би нэг л юм. Тэр энэ хараа, энэ хараа. Энэ яг нууц байгаахгүй зөв юм гараад. My burdens when you require. I will erase me. I am the voice of the eclipse. The Queen of Blade seeks to pervert this world with that hatchet. Та ямар ч юм дээ. I must destroy it. Йоо йоо. The Eclipse. За зяв хор. Үгүй шууд шууд алцхаас. Итрэс цэрэг төрөд ингээд цараа. За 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 сайн хавсаа. Энэ бүр яг өглөө өөр хэрэг буруухан амиг болчих шиг. Оо, нэг гурван хэмтэй гараа нь алчлаа ш нь байшингийн устгалтай дотроосон гэд жижиг хэн жоонууд гарч ирдэг юм аа. Тэр нь зодцоор устгалчлаа ш. It is done. All of Kerrigan's hatcheries are destroyed. There is yet hope for this world. За на зөвлөлийн сүүлчийн хэсэг нь байна. За тэгэхээр бурхтын циклийг эвдлэх нэг хүний талаар ярьсан байна гинэ. Бурхтын тойрог гэх юм одоо. За одоо аимшигтай сонсогдчихин. Гэхдээ одоо Queen of Blades одоо энэ зөвлөлийг бас хайж байгаа бол бид нар одоо түүнд нэг өөхгүй бах хэрэгтэй гинэ. Үлдсэн бичгэнд байхгүй шүү дээ. Чи одоо энэ зөвнөлийн одоо гадна давхаргуудыг бол ингээд хуулж авч болно. Гэхдээ чи бол одоо бидрийг хүлээж байгаа энэ одоо энэ бүхэл мөхлөөс бол зүгтж чадахгүй. Ядаргаатай. Ийм олон гарууд хүмүүс хамтдаа өдөөс бид нар дийлж дийлэхгүй шүү дээ.
За чи энэ зөвгөлийн хэлтрийн нөлөө зугтаж авах орон дур чи би Queen of Blades-тэй чи байлдаад байж яа заа юу. Би чамааг орхихгүй. За наа зөвгөл чинь бол Chief Chief-тэрээс илүү үнцэнтэй. Наадгийн нууцыг нь тайлж ярат бол ирээдүй наад дээр чинь тогтчихж байгаа шүү. За загнуула хөөгдчихлөө. За чиний юу чин золиос чин бол одоо ингэж золиос хэм юу гэх юм дэ. За ямар ч байсан чамаг мартахгүй л энэ төр хэл. За нөгөөдөл чи чи алдчихээнда. Угрээ яа л ба. Ерөөсө байдлаа дэрэхгүй зохтаага зохтаага. Оп. Оп. За энэ ч ингэ жоохон байж гинэ. Оп. Оо нөгөөт нь зайлвал алуулцсан. За зохтаачлаа. За надад нэг хэлтрэх нүдэг бол би өөрөө орчуулж чадахгүй. Гэхдээ орчуулж чадах хүмүүсийг бол би мэдчихэе. За энэ Закулын сэргээгч нар гэдэг одоо гэж нөхдөт байгаа. Сэргээгч хэмүү хадгалагч нар хэмүү. Тэд нар орчуулж чадахгүй бол энэ одоо гарг юм бол ертөнц маань одоо ингэ шатах болох нэ. За Закулын одоо хадгалагч нар хэмүү хамгаалагч нар хэмүү гэх юм. За тийм нөхдөт дээр юм шиг очиж уулзсал даалгавартай болчихлоо одоо. За Портосыг нь бол нэг юм хөөс ирадуулаар ингээл тоглоод байна л та. Тэгээд яг бүр сүултээ нөө Портос яг компендер нь бол хөгжиж мөгжө тоглоно л та. Одоохондоо бол тийм юм байхгүй. За баах юм сурчлаа. Энд чэнээс бол энийг шууд аавна. Нөгөө нэг суфла депо шууд унж ирдэг. Энэ хоёроос чинь предатор дээр хаа. Энийг би түрүү хийж үзчихсэн. Энийг бол би нэг ашиглаж байгаагүй болохоор хэрэггүй гэж бодоод байна. Энд предатор дээр хаа. Энэ цэргүүд эсрэг байлддаг. Одоо энэ ч цаа харагдахгүй л байгаа хэрэг. Гэхдээ яг нэг бизнесээс цахилгаан ялгаруулдаг юм аас. Одоо амттай дээ юм билээ л дээ. Энэ хэрэг болох бах. Энийг авчи. За тэгээд чин армарын ороод цуглуулсан мөнгө байхгүй байгаа. Би тэр доор лабораторид хэр удсан бэ? Та чи бүр хитэн цагаар л алга болчихлоо шүү дээ. Та лабораторид л байгаадсан юм уу? Бид зэратуулын өгсөн кристаллыг ашигласан юм аа. Тэ миний хувьд бол хэдхэн минут л болох шиг болсон шүү дээ. Амар тийм бодтой байсан. Зэратуул одоо юм Зелнагагийн зөвгнлийн талаар одоо дэлхийн сүрлийн талаар ийм зөвгнөл хайгаа явьж исэн. Тэгээ дахиад юмнууд байна да тэдрэг нас үзэж амжаагүй байна л. Чи одоо энэ сонин портосуудтай одоо яаж юм сайн айзад болсон юм бэ? Миний сонсгоор тэд чинь тераноодыг зүгээр харагдаал бол алд юм шиг байл л шүү дээ. Зарим нь бол хэгнэлтэй. Гэхдээ зарим нь бол бид нар шиг хүмүүсийг хамгаалж амнасаа хөдөж билэн байдаг. Тэгээд эхний дайны үеэр бид эдний одоо нэг гаргийг нь зэргүүдээс хамгаалж хамтдаа байлдсан юм аа. Тэгээд кэрэг нь буцаад нэг зэргийг дагуулод ирэхдээ би дахиж туссан. Чи ч юм бүр тэд нар хүндэлт юм багш үлээ тэг. Би ч чамаг ус ойлгохгүй гэдэг мэдчихэн л да. За чамаг харах сайн байна. Би нүднээс чинь харж байна. Чи ингэ сүнсний ертөнцид очисон байна. Нөгөө портос чинь тэр чамаа тийм кристалл өгсөн байна. Тэгэд чи тэрний харж исэн зүйлүүдийг харсан байна гэдэг. Энэ чамта ямар ч хамаагүй яа. Миний толгоноос гадуур бай заа юу. За за чи өөрөө л мэдээ. Чи иймэрхүү зүйлсийг харж явахдаа болгоомжтой ах хэрэгтэй шүү. Миний хэрэг гарал чи намайг хаанаас олохыг мэдэн шүү. Мэдэн штэ. Энд чи харин ямар амар далдыг гардаг. Амар гар. За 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 тэгэхээр хэдүүл энэ анги энэ чи ингээд дуусгая. Дараа чи анги дээр хэдүүл дахиад зэрэгтулын ой замж ороо яваа. За тэгэхээр мэдээж хэрэг энэ анги маань үтсэн табагын маш баярлаа тэгээд дараачийн анги дээр дахин олцолцох гэдэг нь баяр та.